Сайн байна уу? Бид Сиясны багийнхан байна. Энэхүү Green Nation Challenge уралдаанд эх өгөгдлийг ашиглан Улаанбаатар хотын авто замын ачааллыг бууруулах гэсэн санааг дэвшүүлж байна. Өнөөдөр нийслэл хотод маань тулгамдаж буй нэг том асуудал бол авто замын ачаалал билээ. Бид гар утасны GPS-ээс зорчигч бүрийн явсан замын өгөгдлийг цуглуулж хотын бүх авто замын ачааллын эх өгөгдлийг үүсгэнэ. Дараа нь үүссэн эх өгөгдлийг ашиглан хэдэн цагт хөдөлгөөнд оролцвол ашигтай байхыг, мөн хэдэн минут хэмнэж чадахыг дата visualization аргаар зорчигчдод мэдээлснээр зорчигчид өөрт ашигтай хувилбараар зорчих боломж бүрдэнэ. Улмаар зорчигч бүрийн туулсан зам, хугацаа, туршлагыг өөр хооронд нь хуваалцах, тэд нарт хамгийн хурдан явах замыг санал болгох маягаар замын хөдөлгөөнд зохицуулалт хийж чадна. Ингэж цаг минут тутамд цугларах эх өгөгдлийг ашиглан хүмүүсийн хөдөлгөөний хэв маягийг өөрчилснөөр нийслэл хотынхоо замын ачааллыг бууруулж чадна гэдэгт итгэлтэй байна. Өгөгдөл бидний асуудлыг шийднэ.